Монгол Сувь ухааны Манкул Эхтиймийн Хаан Хатуу ухаан танхимаас 2012 оны 4-р сараас эхлэн Гэргийн мэрэгэн ухаан болон Эрт тул ухааны сургалтыг амжилттай зохион байгуулж эхэлсэн билээ. За сургалтын маань эхний хэсэг бол авгаан болон муу эр хүний шинжийг бол засах сургалт байсан. За сургалтынхаа үр дүнгээр бид амьдрал бүгөө баримтд нэвтрүүлгийг хийж төмөн олондоо хүргэсэн байгаа. За энэ жил бид Монгол эр эм хүн болохгүй, Монгол эцэг их хүн болохгүй, Монгол гэргийн мэрэгэн ухаантан болох, эрт тул ухаантан болох сургалтыг амжилттай зохион байгуулад багтам сайхан үр дүнгууд гарсан билээ. Энэхүү сургалтынхаа үр дүнгээр бид Монгол бүгөө баримтд нэвтрүүлгийг хийж та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. Тухлан сууж таалан болгоно. Би 2013 оны 9 сараас эхлээд Монгол Сувь ухааны Манкул Академийн эр толгох ухаан, гэргийн мэрэгэн ухааны сургалтанд сураад явж байгаа. Намраас суугаад манай ээж өөрөө маш их өөрт нь бол өөрчлөлт гарч байгаа. Манай их нэр энэ сургалтанд явснаар надад нилийн сайн ухааруулж өгч байгаа. Бид нар амьдралаа бас буруу авч явж ирсэн юм байна. Одоо ер нь болж ийн зөв явж ийн л гэж бодоод байсан. Тэгтээ бас ер нь л нэг л биш болохгүй байх гэдгээ бол мэдээд л одоо янз бүрийн орчуулгын номнууд тэгэл уншдаг гэвчээд надад бас ирсэн хайсан юм олдохгүй байсан. Монгол Сувь ухааны гүн оюун ухаан эрдэм мэдлэг гэдэг бол миний хайсан юм байсан. Ер нь зөв газар оллоо гэж бодож байгаа. Ер нь амьдралынхаа төлөө тэмцээ гэсэн тийм бодолтой болоод байгаа. Одоо гэргийн хүн ямар байдгийг, хүний их ямар байдгийг, хүн ер нь ямар амьдрах ёстой юм гэдэг талаар бас нэг тэр болгон сайн мэддэггүй л явж. Бүх юм одоо алдагдцсан тийм ээ, хүн чанар алдагдцсан. Одоо хүний одоо харилцаа хандлага маш өөр болчихсон. А тэгэхээр зэрэг одоо энийг эргээд ингэ сэргээгээд энэ Монгол Сувь ухаан гэж энэ гарч байгаа юм гайхамшигтай юм сайхан үйлдэл хийж байгаа ингээд та бүхэнд ингээд маш их баярлж байгаа. Би бүр хувьяасаа цаашлаад одоо бас сайн нэг жил өр хүүхдүүдээ сургах нь зөв юм байна гэсэн тийм бодолтой байгаа. Өр хүүхэд ашигтай нэртэй бас сургаж хүмүүжүүлнэ гэж бодож явтгаа. Миний нөхөр өөрөө бас тэр сургалтанд суугаад миний алдаа бол тэр юм гээд бит хоёр олж харсан. Хүүхдүүд одоо хоорондоо эвтэй нэртэй гэрвэл үлийн доктор сурчлалтай амьдрна гэдэг бол цаашлаад улс орн бүрэн бүтэн байхын их үндэс юм а гэж ингэж ойлгож мэдэрч явлаа. Өлигийн бүэтэ дэлхий амглаа. Монгол Сувь ухаанд ихийн сүнс эцэгт удам залгуулдаг гэж сургадаг. Ихийн сүнс гэдэг маань тэр эрд удам залгуулж байгаа эмхтэн хөгжүүлсэн тарих эрдэм ухаан, амьдралаас олж авсан ухаарл, гэгээрл, зөн мэдрэмж, илбрэл, инрэл, гэргийн мэрэгэн ухаан, хатан цэцэн ухаан гэд тэр эмхтэн хамгийн сайн сайхан эрдэм ухааныг ихийн сүнс гэдэг. Энэ ихийн сүнс хэдий ч нэ сайн байх тусам, сайхан байх тусам тэр удам залгуулж байгаа эрийн удам төдий ч нэ сайн байдаг, сайхан байдаг. Яг л энэ зарчмаар манай хатуу ухаан танхимын жинхэнэ гишүүн оюун сайхан маань гэргийн ухааны сургалтанд хамрагдаж өөрийнхөө болон өрх гэрээ, хань ижлээ, үр хүүхдээ, ач зээ нараа, мөн хүргэн мөрөөдөө хэрхэн нөлөөснийг бид бүхэн сая харлаа. Монгол улсын маань нэг өрх гэр, нэг гэр бүл амглан байж айх аюулгүй, амсах зовлонгүй, учрах эрсдэлгүй байвайс Монгол улс гэр маань 50 амглан байхын эхлэл билээ. Монгол бүвээ, Монгол бүвээ, Монгол бүвээ. Өлигийн бүвээтэ дэлхий амглаа. За, миний хувьд бол техникийн сургуулийг туссан барилгын инженер мэргэжилттэй хүн. Өрг урд нь ол за мэдлэг боловсролын хувьцчдэр, өөнийхөө хувьцчдэр их боломжийн боловсралтай мэдлэгтэй хүн болов уу гэж сандаг байсан. Гэтэл энэ одоо сургалтанд суугаад ийм сайхан зүйлүүд байд юм байна гэдгийг мэдэрч дуулаад өөрийгөө ерөнхийдөө голж чамлсан гэхүү дээ. Ер нь нэг муу хүүхд биш л дээ. Ер нь л бол улам ухаалаг. Тийм сайхан зөв шийдвэр гаргадаг.
тийм одоо охин болж байна л гэж бодчих. Залуучууд бидний хувьд бол өөрсдөө одоо хувь хүн нэг өөрийгөө хөгжүүлэх хүн болох ухаанд илүү тэгээр суралцаж улс орныхоо ирээдүг одоо хамтдаа атгалцаж хамтдаа зүтгэх тийм эрхэм үүргийн урд тийм их хариуцлагатай онолт бидэнд ирсэн байна гэдгийг л ойлгож авсан. Ер нь юм ухаалаг ханддаг, төсвөр төвчтэй, бас бодлоготой, тэрэндээ бас их сайхан тийм зөв хариултыг олж чаддаг. Тийм болж байгаа нь надд бол ажиглагдчих байгаа. Ханд ижлээ олоогүй байгаа залуучуудын хувьд ямар хүн сайн хүн бэ? Ямар хүн амьдралд түшиг тулгуур болж чадах тийм хүн бэ гэдгийг одоо таньж мэдхэд сонгоход их эерэг нулоотэй. Мөн одоо гэр бүл болсон хүмүүсийн хувьд ч тэр нэгэнт зая тавлангаар учирсан хань ижилтэй, хүндэтгэлтэй, хайртайгаар хандах, амьдралаа хамтдаа зүтгэж цогцлоон басахад бол их тус төхөмтэй. Бидний одоо өвөгдөө эцсийн одоо ах уу соёл, түүх соёл, зан заншил, ёс заяг, жуудаг энэ бүхнийг одоо энэ залуу үе гэлтчгөө одоо бид нарт ч гэсэн ийм сайхан сургаал хайрлаж байгаад бол би их багталтай явдаг. Сайхан өв уламжлаа бас гээгдүүлсэн, өргөдүүлсэн, орхигдуулсан зүйл их байдаг юм байна. Харин миний хувьд бол одоо эцэг өвгдийнхаа ийм сайхан сургаал зөв зан заншлыг олж сонсох тийм ад завшаан тохиосонд бол маш их баяртай байдаг. Нэг хүн сайн хүн болно гэдэг бол Монгол төмөнд маань одоо их сайхан шттэ. Бид нар бол одоо мэрэгжил боловсрал эзэмшээд зөвхөн нэг талаа л одоо хөгжүүлээд тухайн мэрэгчсэн л мэрэгчлэн болсноос биш яг хувь хүн хүн болохын одоо талаа их орхигдуулж гээгдүүлсэн байдсан байна. Өлигийн бүэтэ дэлхий амглаа. Залуу насандаа эд хөрөнгө хураагаагүй нь гутамшиг биш. Харин эрдэн мэдлэг хураагаагүй нь гутамшиг гэсэн Монгол ардын сайхан сургаал үг байдаг. Манай суу танхимын жинхэнэ гишүүн Халиунаа маань өөрийнхөө эзэмсэн мэрэгжил боловсрал мөн өөрийнхөө хашиж байгаа өндөр албан тушаалдаа эрдэж барлдсангүй харин улам илүү ихийг сурч мэдхийг хүсэж Монгол суу ухааны гэргийн ухааны сургалтанд тамрагдлаа. Ингэснээр өөрийнхөө эрдэн мэдлэгээ тэлж, ариужуулж өөрийгөө засаж өөрчлснөөр аав ээжтэй ачлалтаа сайн хүн болж байгааг бид хадлаа. Бар цагаас хочдож босвол өдрийн явдал хочдно. Баг залуудаа эрдэм эс сурвал насны явдал хожитно гэсэн Монгол ардын сайхан сургаал үг байд. Энэ нь аль болох залуугаас өвгдээцэн эрдэм ухаан Монгол суханд суралцахгүй бол насны явдал амьдралын явдал нь хожитхыг сургаж байгаа. Иймд нэг ч гэсэн залуу хүн өвгдээцэнхээ ухаанд суралцах нь Монгол улс үндэстэн маань хөгжин дэвжих эхлэл болох юм. Монгол бүвээ, Монгол бүвээ, Монгол бүвээ. Миний хүүгээ үйлч дуусан хөрвөгэд миний ээж дуунда энэ хорвоо багтана. Мэддгийгээ одоо бид нэр бахархах биш одоо надад мэдэхгүй зүйл маш олон байгаа юм байна гэж бодоод би энэ академик сонгож суралцсан юм аа. Туяа эмч минь энэ сургасна одоо шал ондоо бүр ярьж байгаа нь хэрлж байгаа нь туяа эмч маань их уян зөөлөн болсон хүлээцтэй юмд хүлээцтэй ханддаг болсон. Ажлын орчин айгүй гоё одоо нэг тийм зөөлөн уур амьсгалтай. Ажил дээр энэ сайхан уур амьсгал бүрдэж байна гэдэгт бид ажилдаа ирэхэд хүртэл сэтгэл өөдрөг одоо ажилдаа очих юмсан гэсэн хүсэл эрмэлзэлтэй ирдгээ. Энэ академи сурсан Монгол суу ухаан ер нь Монголыг аврах ёстой юм байна гэж ойлгож мэдсэнийхээ хичээр тодорхой хэмжээний одоо хойч үе гэр бүл үр хөвгөт хамт олондоо тодорхой хэмжээний ойлголтыг би цааш нь түгээх ёстой юм байна. Тэгвэл бид нарыг хүртэл хэлдэг байхгүй. Та нар өөр хоорондоо тэгж харьцжээ. Эмэгтэй хүмүүс тэгж ярьжээ.
А хүүхдээ тэгэж асарчээ. А энэ их хүн байна. Их хүний хань хүн байна. Нөхөртөө тэгэж хандчээ гэж ингээд юм болгоны ингээд бүр юм алхам дутмд нь дандаа бид нарт ингэж заа сургалж өгч байгаа. Туяа энэ чинь сургалтанд суугаад бид нарт нөлөөсний үр ашгаар би өөрөө яаж өөр болсон бэ гэхээр би ер нь бас жоохон ширүүн талтай хүн л дээ. Одоо бол юмыг бол арай л төрүүлж уурлахаасаа илүү эхлээ өмнө 2-3 бодчихж дараа нь тэрийг ямар үйлдэл хийх вэ? Юу хийж ийн юм зөөлөн тийш нөгөө тийш арай зөөлөн эрэг тал руу хандуулах вэ гэд бодод гинэгэж гэр орондоо хэрэгжүүлж байгаа. Ер нь манай гэр бүлийн уур амьсгал ер нь л хайтаахан болсон. Би өөрөө охин эмэгтэй хүүхэдтэй. Аа гэхдээ одоо би охиндоо хүртэл заадаг гэртээ очиод би охиндоо зааж хүд миний охин цаашаа дамжуулаад надаар дамжуулаад ангийнхан хүүхдүүдэд хүртэл ярьж байгаа гэж байгаа. Тэгэхээр бидний хүрээ тэлэгдээд л байна гэсэн. Ирээдүйн одоо сайн гэргий, ирээдүйн сайхан ээж, ирээдүйн сайхан эм хүн болохын төлөвшүүлэхийн төлөө би сэтгэл харамгүй өөрийнхөө ойлгосон бодол санааг энэ бүгддээ би тайлбарлаж хэлж ойлгуулж явахыг хүсдэг юм. Туяамчихаас сураад бидний заа сургасных нүр дүнд нь болохоор нөхрийнхээ үгээр эхэлж сонсоод алин дээр нь би дэмжиж ер нь бол ир хүн гэдэг чинь ямар ухаан гаргаж тэр нь би ямар ухаанаар дэмжиж хөгжөөж өгөхтэй юм бэ? Ер нь хүлээцтэй л болсон гэж хэлэндээ. Ингээд ер нь бол улс орон хөгжин гэдэг бол өрх гэрээсээ эхэлдэг. Ер нь бол яг ингээд ийм юуны үр дүн бол ингээд гарт баригдахгүй ч гэсэн одоо тийм бол манай хүүд ирэх юм бол одоо бол ээж нэг л өөр болчих. Ээжтэйгээ юм яриа суугаад байнаар ер нь гэрлүүгэл хичээлээ тараад гэрлүүгэл хурдан ирмээр болсон гэхээр би энэг хараад бол гэр бүлийн уур амьсгал аюу өөр болчих. Би нөхөр хүүхдүүдээ өөртөө татж чадж байгаа юм байна. Туяамж бид нарт зааж ийн бид нар би ээж хүн очиж үр хүүхдтэй нөхөртэй зааж ийн. Тэгэхээр надаас цааш тэр бүхэн бүгд дамжаад хамт бас цааш нөхөд найз нөхөд бүгд л одоо яригч. Яг тэр академидэр зөвхөн энэ лекц сургалт явагдаж байгаа ч гэсэн одоо жишээ нь манай хамт олноос ихэд төлөөлөлж ганцхан туяамж сурсан мөртлөө одоо бид бүхэн ингэдэг хичнээн хүн тэндээ суралт туяа эмчээсээ суралцаа ганцхан тэр актем дотор сууж байгаа хитгэн хүнд хүрээнд баригдах биш. Энэ бол ингээд нэг хүнд сонссон бол тэр ахад өчнөө хүн сонсогдохоор ийм хэмжээний их зүв зүйтэй гой сургалт болсон байнал гэж бодож байна. Монгол эмэгтэйчүүд мань захаасаа ингээд нэг дор бөөнөрөө өөр болчихгүй ч гэсэн баг багаар бид нар сурж мэдсээр байгаа нэг сурсныгаа бусдтай төгөөсээр гад бүх эмэгтэйчүүд монголчууд мань ийм сайхан болоосай. Хүн бүрт одоо бид нар тэр Монголын гэгээрлийг бэлгэлж явахыг мөрөөдөж явдаг нэгэн салбарын төлөөлөл хамт олон бид нар юм аа. Эм хүн эрд хүрч зүс ордог, эр хүн эмд хүрч зүгэ олдог гэж Монгол сувханд сургадаг. Энэ ёсоор манай хатан ухаан танхимын жинхэнэ гишүүн туяа маань Дэргийн мэрэгэн ухааны сургалтанд сууж сурч мэдсэн зүйлээ хамт олныхоо олон өсгөөчүүдэд зааж сургаснаар тэд цаашаа гэр бүлдээ очиж эр нөхрөө зөвлүүлж, үр хүүхдээ сурган хүмүүжүүлж, өрх гэрээ өөдөн татаж байгаагийн сайхан жишээг бид сая сонслоо. Ингээд нэг ч гэсэн хамт олон, нэг ч гэсэн өрх гэр засагдаж төвширч байвал Монгол улс маань удахгүй төвширч сайн сайхан болохын эхлэл болж байна. Монгол бүвээ, Монгол бүвээ, Монгол бүвээ. Ээжийн бүвээ. Манайхгүй академийнхаа сургалтын дагуу ингээд эхнээс нь ахлаас сураад явж байна. Тэгээд янз бүрийн ухааны, шашны ухаан, янз бүрийн ном судар, янз бүрийн хэвлэл мэдээллүүдийг уншиж сонирхож одоо би даажд гэж судалгаа явуулдаг байсан. Одоогийн нийгэм нь бас их харанхуй болооч тэр юм уу яг ингээд зөв юм сураад зөв юм өөрийгөө хөгжүүлээ зөв бай гэхлээр жоохон ганцаарддаг. Тэгээ тийм ч учраас бас ингээд бас иймэрхүү сонирхолтой залуучууд хүмүүсийг жоохон гүйлэгддэг байсан. Манай найз гадаад суралцаад 10 жил болоод ирсэн. Ямар нэгэн юм ингээд бодохоор дандаа ингээд харийн одоо ухаанаар сэтгэл гэдэг хэлээр боддог. Тэгэхээр энэ бол маш буруу гэж хүүгийнээ бодогдож байгаа. Бидний амьдралын хэм маягч нэгэд ганцаараа л амьдэрдэг. Бийл болж ивэл одоо
болоо гэсэн тийм сэтгэлтэй. Одоо хүмүүс ерөнхийдөө л ямаа боддог, мөнгө олохын төлөө амьдэрдэг. Бид нэр өвдөд одоо юу гэдэг махан биеэрээ одоо хэр дисхийн октор байгаль дэлхий чинь хэр дисхийн одоо ингээд бид нар бүх юмаа сүйтгээд ингээд устгаад бие бинийгээ ингээд дарлаад ингээд амьдраадах юм уу? Сүүлийн үед найз маань Монгол суухааны сургууль суралцаад эс заншлигаа сурсан талаараа бол маш ондоо хүн болсон ингээд мэдэгдсэн юм аа. Одоо ир хүн болох ухаандаа сурна, монгол хүн болох ухаандаа сурна, цаашлаад эцэг хүн болох ухаандаа сурна гэдэг энэ эрдэм ухаанууд маань улам гүнзгийрээд явна. Залуучууд дээр хандаад хэлэхэд бид нар одоо ерөнхийдөө өөрөө өөрсөндөө л тэгж би мэддэг чаддаг гэдгийг бол бодож явдгаас биш. Яг амьдрал дээр бол хэрэгжүүлээд яваад байгаа юм ерөөс алга байна. Найз нөхөрлөл өв соёлыг бодох сөхөө ерөөсө бол гарахаа бичиж. Одоо сайхан эрдэмүүдтэй суралцж байгаа зүйлдэд татагдаж ингэж явдаг болохоор өөрөө ирэхгүй энэ хичээлээ хүлээн өөрөө ирэхгүй ингээ өгүүлнэ. Тэгээд одоо бид нар нэг сонь сэтгүүлийн ховжв ярилцаа суудаг байсан бол одоо жишээ сэтгэл маань өртөл маш сайхан болж ирсэн л дээ. Яаж амьдрах уу? Яаж одоо бие биендээ сайхан хандах уу? Ер нь тэр тухай ихсээ ойлгож байгаа. Найзаасаа суралцаад мэдж байгаа даа их баяртай байгаа. Өөрийгөө засаад гэр бүлийгээ засаад цаашаа ингээд улам том зорилго тавиад бусдын төлөө гэсэн сэтгэлтэй болоо улс гэрээ засах тийм сайхан үйлс ялангуяа залуу хүний одоо миний хувьд бусад залуучуудтайгаа уриалахад тэр сайхан үйлс нэгдээд найз маань энэ сургуульд суралцсанаар бол би улам их тийм мэдлэг одоо олж авж байгаа. Тэгэхээр заавал ингэж ихэнх мэдэх гээд шууд нэг одоо дор суралцаад явж чадахгүй гэсэн баг угаар энэ ярилцах ч байгаа. Энэ нөхрөлж байгаа тэр бүхнээс бол энэ бүхнийг олж авж байгаа. Тэгээд энэ сургалтанд бас би өөрөө суухыг ч бас их хүсдэг болсон л да сүүлийн үед дээ. Эд хөрөнгө хураасан залуунаас баян биш. Эрдэм номд шамтсан залуунаас ядуу биш гэсэн Монгол ардын сайхан сургаал байдаг. Хан танхимын жинхэнэ гишүүн инх цогт бол эрдэм чамтсан өндөр боловсролтой орчин үеийн залуусын төлөөлөл юм. Инх цогт маань хүн болох уу? Монгол хүн болох уу? Эр хүн болох уу? Эцэг хүн болох уу? Эрхэм сайн эр хүн болох уу суралцсанаар сурсан мэдснээрээ найз нөхөдөө хэрхэн нөлөөлж байгааг та бид харлаа. Амт хүний ам нэг, арсан дээлийн зах нэг, сайн амдын санаа нэг, сармай дээлийн зах нэг гэдгчлэн инх цогтын үлгэр жишээгээр олон монгол залуус өв дээцийнхэн монгол суухан суралцах нь монгол улс хөгжин бадрахын эхлэл юм аа. Монгол бүвэ, монгол бүвэ, монгол бүвэ. Миний хүүгийн тэмүүлжсэн тэнгэрэг би 2013 оны 10 дугаар сараас суралцаж эхэлсэн. За, манай Мөсөөхан багш тухайн академид явж эхлээд одоо нэг их хугацаа өнгөрөөгөө байгаа ч гэсэн тухайн хүнд маань маш их өөрчлөлт гарсан байгаа. Маш их тойчод барахгүй их өөрчлөлтүүд орж байгаа. Жишээ нь хэд л одоо тэр нэг итгэх зүтгэл нэглэх суларцсан. Ямар ч юм нэг ирээдүйдээ итгэх итгэл алдарцсан. Тэгэл яг нэг чигээ алдсан юм шиг нэг юм төөрөөд байсан. Тэр үний хэлж байгаа үг үлдэл ажил дээр одоо хандаж байгаа хандлага зэрэгээс бол харагддаг л да тодорхой. Миний хувьд бол одоо энэ төр ганцаарддаг, бохомддаг, ер нь их ууралдаг, их төргөн ууртай байсан. Тэгээд сургалтандаа сууснаас хойш бол ерөнхийдөө тэр энэ Монгол амьдрал, энэ дэлхий дахин орчлон хорвоогийн зүй тогтол, энэ бүхний энэ гарц гаргалгаа, учир шалтгааныг ухаарах тусмаа миний уурлах, бохомдох шалтгаанууд бол багас чиглэлсэн. Тайван дүлгүн ийм одоо болсон. А хүнийг бас их хүндэлж хүлээцтэй ханддаг юм чанар бол ажиглагддаг болсон. Манай Монгол улсын нийгэм, хүн амын минь, эрүүл мэнд энэ амьдрал ерөөсөө өөдөлж болж нэг л болж өгөхгүй байх. Сайн сайхан болж өгөхгүй байх. Энд бол одоо маш их одоо гайхаж,
гутарч бас их ганцаардж энийг яаж засах уу яаж зөв замд нь орох хэвтэй юм бол бид нар одоо тэр зүүн нэрнч явж үзлээ баруун нэрнч явж үзлээ болохгүй байна. Тэгэхээр одоо би үндэ бол бас мухардалд орсон байсан л да бас сэтгэлээр гутарчж байсан ганцаардж байсан энэ улс их орны хөдлөө тэмцдэг хүмүүс нь яасан ч цөөхөн байдгийг яагаад дуурдгүй яагаад гарч ирдгүй юм гэж их одоо цөхөрж одоо их тэгж явсан. Ер нь бол хараад байхад энэ соёлын давталгаа бол их сүүлийн жилүүдэд бол их эрчимтэй явагдаж байгаа гэж ажиглагддаг. Аа тэгээд энэ маш их ад завшаантайгаар энэ Монгол суухааныхаа Манкол Академийнхаа сургалтанд олж ингэж сууж эхэлсэн. Энэ бол миний амьдралын бол маш их том эргэлт. Миний хамгийн сайн сайхан одоо баяр баясгалантай мөчүүдийн нэг байсан. За нэг альва нэг асуудалд бол их уул сууртай нэхур нэмбэ ханддаг болсон байна. Ямар нэгэн шийдвэр гаргахад те айгүй эргээр ханддаг. Одоо ингэж шийдвэр гаргах юм бол зөв ингээм бол буруу гэдэг айгүй ухамсарладаг болсон. Монголчууд өмнөхөр тэр янз бүрийн гаднаадын улс гүрнүүдийн тэр зөвлөгөө заавар авах бол ямар ч шаардлагагүй юм байна гэдгийг бол 100% ойлгосон. Монголчууд бол ямар ч улсыг дагуулахгүйгээр их ариун оюуны мэдлэгийн том сантай улс орно битгээлэн дэлхийн дахиныг засах бүх арга технологи бүх тэр онл практик бүх юм бэлэн байгаа тэр бол Монгол суухан. Манай Мөсайхан багш одоо энэ тухайн хичээл сууж ирээд бид нарт Тэнхимийнхэн багш нартаа ер нь хичээл дээр ийм юм утсан ийм байсан гэдгээ ярьдаг. Тэрнээс би багшаахан одоо ярьсан зүйлээс өөрийгөө дүгнээд ингээд үцхэд дүгнээд тэрнээс хааж надад цаашд гарсан өөрчлөлт маань гэх юм бол би өөрөө маш их зоригтой болоод зоригхийн төлөө маш их тэмцдэг болсон. За тэгээ миний хувьд бол эндээс бас нэг үлгэр дуурайл авах зүйлүүд бол олон байдаг. Энэ агуу их одоо баялаг түүхтэй одоо арт юм. Учир нь одоо түүх соёлоос эргэж энэ зөв одоо амьдралынхаа өвчл зам үйл юмыг болоод өөрийнхөө амьдралдаа авч хэрэгжүүлж ингэж Монгол ухаанаар аливаа зүйлд хандаж явах хэрэгтэй болов уу гэж ойлгосон. Тэгэхээр энэ нэг сайхан шинэ Монголынхоо энэ уламжлалт энэ жинхэнэ агуу суухаанд суралцсанаар бол энэ Монгол улсыг бол эрс өөрчилж жинхэнэ хөгжил бадрлалын замд маш түргэн маш шуурхаар оруулах бүх боломж одоо харагдаж байгаа. Бид нар хин нэгнээс гадаадын барууны зүүнээ тэр янз бүрийн зөвлөхүүдээс үгийн сонсчдаг гэж тэдний хэлсэн зааснаар толгойгоо тарихгүй түүхгүй өвдөөцгүй юм шиг ингэж мохраар ингэж дагаж сохроор ингэж явха одоо зогсооцгоё одоо болио. Бидэнд бол унших, мэдэх, сонсох өвдөөц юм алтан сургаалууд энэ бүх нийгэмд бүхшээд байгаа энэ хэцүү зовлонтой байдлыг засах төгс гаргалгаа бүх гарц гаргалгаа онл мэдлэг нь бол байгаа юм байна. Байд юм байна. Ой хангуэтэ хингэр амглаа. Монгол суухаанд ухтаж мэдээ тосч бэлдээ тэсжүүлдэг тухай сургадаг. Манай суу тахимын жихэн гишүүн мөх сайхан болон түүний хамт олны яриаг бид бүгд сонслоо. Аливаа хүн амьдралд ухтаж мэдээд тосч бэлдээд тэсжүүлдэг чадвартай байхын тулд бид их дэлхийдээ зөв орших, зөв амьдрах, зөв хөгжих, зөв засаглах ёстой байдаг. Ингэснээр хүний амьдрал төвшин сайхан болж аз жаргалтай амьдардаг юма гэдгийг мөх сайхан маань Монгол суухааны эрт тул ухааны сургалтанд сууснараа олж мэдсэн. Энийг хамт олонтойгоо хуваалцсныг нь бид бүгд сайн сонслоо. Чингис хаан сургасан байдаг. Улс үндэстний мөнхийн дайсан бол дотоод дайсан. Дотоод дайсан бол гэгэрэлгүй хүн юм гэж сургасан байдаг. Бид өвөг дээдсийнхээ үлдээсэн энэ сайхан эрдэм ухаандаа суралцахгүй, энэ эрдэм ухааныг амьдрал ахуйдаа ашиглахгүй байх юм бол өөрөө өөрийнхөө дайсан, өрх гэрийнхээ дайсан, амьдралынхаа дайсан бүр цаашлаад улс үндэстнийхээ дайсан болдог. Мөнх сайхан шиг нэгч гисэн Монгол хүн, нэгч гисэн Монгол өрх, нэгч гисэн байгууллага хамт олон өвөг дээдсийнхээ энэ сайхан эрдэм ухаандаа суралцсанаар Монгол улс үндэстэн маань өөдөө дээшээ бадрахыг үндэс нь болох юм аа. Монгол бүвээ, Монгол бүвээ, Монгол бүвээ. Ой хан бүвээ те. Тингэр амглаа. Тэгт ингээд одоо өрх гэрдээ байдаг. Зарим нэг өөрийнхөө алдаануудыг олж харсан. Тэгэд өөртөө дүнэлт хийгээд ер нь би өөрсөлдөх ёстой. За би одоо шинэ өөрийнхөө компани тэгэл мөнгө олоод тэгэл одоо энэ гэр бүлээ бол мөнгөөр тэтгэж ахтал болоо бусд нь бол яад ингээл имэрхүүл тийм л зөвөл жирийн л хүн байсан бол одоо бол үзэл бодол шал өөр. Би яагаад Монгол хүн болтерсэн юм? Монгол хүн бол тэгвэл төрсний утга учир нь юу гэдгийг ухаарснараа
одоо би өөрөө ингээ болоо болчт юм шээ гэд одоо гэр бүлтэй хүүхдүүдтэй их нэртэй одоо ингээ ийм байдаг юм байна хамтдаа явъя гэх нэртэй ингээ өрөөлөд өнгөрсөн жилээс их нэ маань явсан. Монгол хүн болохын 9 эрдэм, им хүн болохын 10 эрдэм, их хүн болохын 6 эрдэмийн суралцаад явж байна. Суралцсан ч хараа хамгийн түрүүнд хов хүнд өөртөө их өөрчлөлт ордог. Тэр юугаар өөрчлөлт дандаа эерэг сайн сайхан өөрчлөлт орно. Энэ суралцсан сууснаг бол энэ эмгэгтэй хүн бол зүрх сэтгэл, мөн чанар, тархи оюун, хичнээн гэрэлтэй гэгээтэй багт тусан эр хүний удам мөхсаг хэр зэрэг өндөрт байлах вэ гэдгийг ер нь эмгэгтэйчүүд биднээс л өөрсдөөс нь шалтгаалдаг юм байна. Бидний л гарт байдаг юм байна гэдгийг ойлгож авсан. Тэрийн одоо энд эндээс хайгаад олдгүй юм маань монголчуудын тэр суухаа, монголчуудын уламжлалтын арга ухаан энэ ёс заншилт хамгийн маань шингээстэй явдаг юм байна. Эргээд харахад бол нөгөө хайрлаж өсгсөн үр хөвгт маань нэг үгээр хэлбэл дураараа эрхийн тэнэг гэж ярддаг тийм хөвгтүүд олцсон. Миний хүсснээр бодсноор хүн бол чадаагүй, хүмүүж чадаагүй байдаг тийм алдаа дутагдлууд ер нь Монголын эмгтээчүүд, ер нь эмгтээчүүд нийтлэг байдаг л да. Тэгээд энийг мэдсэнийхаа дараа энэ одоо хэнийг дуурасан, хэнийг дуурач ба, хэний боров вэ? Ямар муу цэцэрлэгт өгч ба, сургуульд өгч ба, багшийн боров юу гэд бүх алдааг бусдаа сайдаг. Маш олон сургууль, дээд сургууль, одоо энэ дунд сургууль сах бид нар бол энэ одоо телевиз, интернет мэдээлэлээс маш их мэдээлэл авч судалгаа хийдэг боловч яг энэ амьдралын одоо энэ ухааныг, энэ амьдралын сургалт бол ерөөсөө байдаггүй. Одоо их хүн гэдэг бол төрөсөн үр хүүхдийнхээ хотоодыг хоолоор дэжээгээд хувцлаад мөр бүтээн явуулах нь хас гадна хамгийн гол чухал нь бол тархи оюунтай зүрх сэтгэлийнх нь их болдог тийм хайр инерл асрамж хайрынх нь их ундарга нь байдаг мөн хүн болох мөн чанар зөв шударга ариун бүхнийх нь их эхлэл байдаг учраас энэ хүнийг их хүн гэж хэлдэг юм байна. Хүн бол насан туршдаа суралцчих хэвээр юм байна. Тэр дээд сургууль ч юм уу ингээл төгслөө диплом авчлаа би болчлоо биш. Ерөөсөө энэ амьдралын сургууль гэдэг бол тэр чирэ амьдралд өөр дотор нь байдаг энэ ухааныг л одоо Монгол суухан бүрэн хөндөвч чаддаг. Энийг ухаарснаагаа би өөрийнхөө гэр бүлтэй, үх хүүхэдтэй, хаан ижилтэй сурсан мэдснээ хэрэгжүүлж тэгснийхээ улмаас үр хүүхдээсээ үр шинийг нь хүртэж байгаатай их баяртай байгаа. Тэгээ ингээд Монголынхаа нийт ирчүүдэд ер нь уриалхад бид нар ер нь яах гэж Монгол ирэх юм бол төрсөн. Одоогийн ирчүүд маань энэ эхнэрээр эмгтээчүүдээр нэгсэн доо ар гэр өрх амьдралынхаа эдийн засгийг хамгаачааг өгөөд өөрсдөө тийм арчааг байдал орсон. Одоо энэсээ салж ирчүүд бүгд ухаар жинхэнэ ир хүнийхаа тэр гэрийн эзэн байж Монгол төр усан авч явдаг энэ хэмжээнд өөрсдөө босруулж тэр энэ Монгол гэж би яагаад Монгол хүн болоод төрсөн гэдгийг ухаарад эннийхээ төлөө өөрсдөө засаад гэрээ засаад нийт Монголоос цаа цааштай Монголоо өөдөө дэшегэ хамтдаа энэ хөгжил рүү ирчүүд бид нэр ер нь хөдлөх болчихжээ. Ой хан буэтэ хингэр амгалаа. За ингээд та бүхэн бидний бэлтгэсэн нэвтрүүлгийг хамтдаа үзлээ. Энэ нэвтрүүлгээс харахад Монгол эрт толгой ухаан болон Монгол гэргийн мэрэгэн ухааны сургалт нь Актимийн гишүүдийн хүрээнд явагдаж байгаа боловч гишүүдээр дамжаад Монгол хүн бүрт, Монгол өрх бүрт, Монгол алан байгуулах хамт олон бүрт тодорхой түвшинд хүрч байгааг энэ нэвтрүүлгээс олж харлаа. Нөгөө талаас манай сургалт нь өрх бүл, байгуулах, Монгол төмөнд хүрч чадаж байгаа нь тэдний гэгээрүүлж, сэхэрүүлж, өөрчилж чадаж байгаа нь Монголын ухааны ухааруулагч, гэгээрүүлэгч засаглагч цар хүрээ чадварыг илэрхийлж байна. Ер нь Монголын ухаан, Монгол амьдралаас, Монгол хүний тарих ухаанаас, Монгол хүний амьдралын алдаа онооноос, Монгол хүний ухаарл сэхэрлээс төрсэн ухаан учраас олон зуун жил өнгөрсөн ч өнөө цагийн монголчууд бидний амьдралд бүхий л талаараа хүрч үйлчилж чадаж байгаа үнэхэрийн Монгол ухаан юм. Эцэст нь хэлэхэд их эзэн Чингис хааны эдээр засаглах хувь төр зүрийн засаглах хувь, гэгээрлэр засаглах хувь мөнхийн засаглах хувь юм а гэж сургасан сургаалын бодит баталгаа нь манай сургалт боллоо гэж бид үзэж байна. Монгол бүү ээ, Монгол бүү ээ, Монгол бүү ээ.